Халтуурчид дугаар асуухад халтуурчдын төсөөлөлөөр. За ингэсгээл зогсч дөө. За ахын дөө 20 мянга гарсан биш үү? Оо. Хөөе ахын дөө. Юу яц? Ахта дугаараа өгч өгдөг үү? Харин мэдүүчээр нь миний нэг нас орсон дүүтэй амир. Адилхан харагдаад ахын бүр сэтгэлсэн юм шиэд байна. Ана тийм үү аха? Таас манай нас орсон ахтай амир адилхан харагдаад ах юм. Дүү нөгөө ганцаархан амьдэрдэг байхгүй юу? Манайх руу явах юм уу? Хойл энэ ганц ганц пив шимхүү очиж. Тгий л дахын дүү ямар гоё мэт өдөө явчихуу. Яв яв. Аа харин бодит амьдрал дээр. Ингэсгээл зогсчихгүй дөө. Аа за. Энэ тасна. 20,000 гарсан байх шүү минь дөө. Оо за баярлаа. Оо минь дөө байжгаараа минь дөө. Хин чи харин ахта дугаараа өгч шүү дөхөө. Чэр миний нүг нас усан дүүтэй амир адилхан харагдаад дугаараа өгч шүү. За бити хуцаад ээ. Та нар энэ аргыг ч мэдлгүй яа дээ. Өдөр муутай маш. За тэгэл өгөхгүй л гээл хэлж штэ гүлэх чинь. Ирээд хоол хийгээд өгөөч гэж асуухад банд нарын төсөөллөөр. Би гэртээ ганцаараа тэр яагаад нэ? Дэрэс нь өлсөд нь чир хоол игээд өгдөх үү? Өө тэгээд ээ нэ за. Та чи хаан лээ. Хэсэг хугацааны дараа. Алаа нар бүтчих. Өө за. За баярлаа. Өстө гоё яриа шин. За самттай нэ. Одоо илүү их үү? Секс их үү? Аа харин бодит амьдрал дээр. Би гэртээ ганцаараа тэр яагаад нэ? Дэрэс нь өлсөд нь чир хоол игээд өгдөх үү? Ямар мэдрэмжтэй байсан. Хай унтаач гэж бичгэд банд нарын төсөөллөөр. Аа харин бодит амьдрал дээр. Баарын доктоос хідүүлээ явж байгаа гараад хайчхийн гэж асуухад банд нарын төсөөллөөр. Эй, хідүүлээ явж байгаа гараа хайчхийн. Ямар айтайхан юм бэ? Гурвуулаа явж байна. Гараа каркийн орон дараа буудлаар нь уух юм аа, хуухаа орой заяо. Окей. Аа харин бодит амьдрал дээр. Эй, хідүүлээ явж байгаа гараа хайчхи. Нөхөр өгтөө явж байна аа, одоо харьлаа. Фрэнд реквест явуулахад банд нарын төсөөллөөр. За, зэгтэй газарт юу идэвлээ биз. Хөөе, мессеж юм. Реквест ирсэн мэт. Мишель нь юу? Чэр давуу охин уу юу вэ? Энэ одоо надтай баулцах гээд байгаа юм бах та. Тийш та ангар минь. Би чамтай баулцах гэж л найз өсөлт явуулсан. Өндөө тэл. Аа харин бодит амьдрал дээр. Хөөе аваад ирээчтэй чи ингэ л та. Хөөе. Чи хинлөө реквест явуулчихваа.